Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ та бүхэнд Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2022 оны 12 дугаар сарын 14-ний өдрийн 02 дугаар дүгнэлтийг танилцуулж байна. Өмгөөллийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ийн 6-гийн 3 дахь залт Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлсэн тухай. Монгол улсын үндсэн хуулийн цэцийн дунд суудлын хуралдааныг үндсэн хуулийн цэцийн гишүүн Дээ Одоёр даргалж, үндсэн хуулийн цэцийн гишүүн Иш Солонго, Бэ Буян Дэлгэр, Цэ Нанзад Орч, Жэ Эрдэнэ Улган нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн даргаар Бэ Баяр Жаргалыг оролцуулан үндсэн хуулийн цэцийн хуралдааны танхимд нээлттэй хэв. Үндсэн хуулийн цэцийн дунд суудлын хуралдаанд мэдээлэл гаргагч Иргэн Э Түмэн Баяр, Монгол улсын их хурлын итгэмжлэлтэн төлөөлөгч улсын их хурлын гишүүн Цэ Мөнх Оргил нар оролцов. Энэхүү хуралдаанаар өмгөөллийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ийн 6-гийн 3 дахь залт Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 1, 2 дахь хэсэг, 16-р зүйлийн 4 дахь залт, 19-р зүйлийн 1 дахь хэсгийн холбогдох залтыг зөрчсөн эсэг тухай маргааныг хянан хэлцв. Үндслэл Монгол улсын их хурлаас 2019 оны 10-р сарын 18-ний өдөр баталсан өмгөөллийн тухай хуулийн 8 дугаар зүйлд өмгөөлөгчийн шалгалтын талаарх зохицуултыг хуульжилж, мөн зүйлийн 8-ийн 6 дахь хэсэгт хуульчийг өмгөөлөгчийн шалгалтанд оруулахаас татгалзах үндэслэлийг туссан байна. Уг хэсгийн 8-ийн 6-гийн 3 дахь залтад энэ хуулийн 15.1.12, 15.1.13 заасан өмгөөллийн үйл ажиллагаатай хавсран эрхэлж болохгүй ажил албан тушаал эрхэлж байгаа буюу хууль зүйн чиглэлээр багшлах, эрдэм шинжилгээ, судалгааны ажил хийх, өмгөөллийн хуулийн этгээд мэрэгжлийн холбоо, түүний хороодын чиг үүрэгт хамаарахаас бусад ажил албан тушаал хавсран эрхэлж байгаа эсвэл улс төрийн нам, түүний харьяа, салбар бүтцийн нэгжид, орон тооны ажил албан тушаал хавсран эрхэлж байгаа хуульчийг өмгөөлөгчийн шалгалтанд оруулахгүй байхаар хуульжилжээ. Өмгөөллийн тухай хуулийн дээрх заалт нь тухайн мэрэгжлийн үйл ажиллагаатай нь холбогдуулан тавьсан нийтлэг хязгаарлалт байх бөгөөд эрс зүйн байдлын хувьд адил тэгш этгээдүүдэд зөв бус ялгарлал алагчилсан байдал үүсгэсэн гэж үзэх үндэслэлгүй байна. Улсын их хурлын итгэмжлэн төлөөлөгч маргааныг шалгах явцад ирүүлсэн тайлбар болон үндсэн хуулийн цэцийн дунд суудлын хуралдаанд өмгөөллийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ийн 6-гийн 3 дахь заалт нь үндсэн хууль заасан ажил мэргэжлээ чөлөөтэй сонгох эрхийг хязгаарлсан байх магадaltaй гэж хүлэн зөвшөөрсөн болно. Мөн өмгөөллийн тухай хуулийн зохицуулт хоорондын уялдааг зохистой хангах, хүний эрхчлөлийг хэрэгжүүлэх, хууль зүйн баталгааг сайжруулах зорилгоор тус хуулийг боловсронгуй болгохын зүйтэй гэж үндсэн хуулийн цэцийн дунд суудлын бүрэлдэхүүн үзлээ. Монгол улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1 дахь хэсэг, 66-р зүйлийн 2 дахь хэсгийн 1 дахь заалт, үндсэн хуулийн цэцэд маргаан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31, 32-р зүйлийг тус тус удирдлага болгон Монгол улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь 1. Өмгөөллийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ийн 6-гийн 3 дахь заалтад энэ хуулийн 15.1.12, 15.1.13-т заасан өмгөөллийн үйл ажиллагаатай хавсран эрхэлж болохгүй ажил албан тушаал эрхэлж байгаа гэж заасан Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 1, 2 дахь хэсэг, 16-р зүйлийн 4 дахь заалт, 19-р зүйлийн 1 дахь хэсгийг тус тус зөрчөөг байна. 2. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36-р зүйлийн 2 дахь хэсэг заасан дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор хэлэлцэж хариу ирүүлэхийг улсын хуралд уламжилсан байгаа. Даргалагч Дээ Одоёр, гишүүд Иш Солонго, Бэ Буян Дэлгэр, Цэ Нанзад Орч, Жэ Эрдэнэ Улган. Анхаарал хандуулсанд баярлалаа.